Хоёр боловсрол сая шинжлэх ухаантайгаа цуг байхад бол арай дээр байсан юм шиг бүр одоо санагдаад байгаа хөөхгүй. А одоо соёлын яамтаа болоод бид нар ч одоо 5 жил болж шүү дээ. Тэгээ юу ч хийсэнгүй бидний төлөө. Шүссийг салиа өгчөөл одоо тэдрэгээр амьдр гээд а бидрийг ингэдэг байхгүй. Одоо соёлын урлагийн ажил хийж байгаа соёл боловсралтай хүмүүс ээ та нар ингэж агсаал цуглаа хийж болохгүй тий? Энэ үгний хүлээсэнд бид нэр 30 жил амьдарсан. Одоо бидний төвчээр үнэхээр барагдсан. Бид нар одоо үр хөөгтүүдээ сургууль соёл боловсрал эзэмшүү чадахгүй байна. Соёл одоо гэр орондоо ин тээ Монголдоо бид нар ингээ сайхан амьдрмаар байгаа хгүй юу? Тэгч чадахгүй. Наад захын хэрэгцээгээ бид нар хангаж чадахгүй. Зүгээр л бидний наад захын хэрэгцээг хангаад өгөөч ээ. Усын дундаж талинд бидний цалин хүргээд өгөөч ээ гэж байгаа. Бид нар өөр тийм том юм иг бол хүсэхгүй байгаа шүү. Боловсрол бол орхигдсон.